Сайн байцгаана уу эрхэмсэг адагтай эрхэмсэг ноёдоо. Та бүхэндээ энэ хүүдрийн галаа луу мэндийг дэвшүүлж байна. Тэгэхээр зол заяадаа ууган баяраас зориулаад дараах дугаар мэнчилгээ дэвшүүлж байна. Би чамдаа хайртай хайрт минь энэ үг дэрэг дүрмийн өнгөрөө нэгэн залуугүй нэгэн зогсоо ичингэрэн ичингэрэх бүсгүй түүний араас тэрэн инхрийлхээ үлэмсэлхээ хайрын үгс айлан чамайга хайрлан хайрт минь энэ үгийг сэтгэл чинь зүрхэн үтгэлж алгуурхан нүдээ анхад харин үнсэлтээрээ Ярух, ярус хайлгүн Харин бүжиг эргэлт үнгүчхээр Үлэг сайлхаа Цэцхэн сайлгүн үнэртүү Гэрэл бингэрэл Кэнэ үчигс үнэхээр гоё кино тийм ээ.